Хүмүүс сонсогчдоо манай 10хан подкастын 3 дахь дугаар юм хөө танд хүрэхэд бэлэн болж байна. Манай өнөөдрийн дугаард зэвсэг түвшний ард аль багчдын найдвартай ард тал болсон ар гэрийн төлөөлөл болох хошууч генерал Чойж Амдсын гэргий Цэм Бадам гэгч маань оролцож байна. Сайн байна уу та? Сайхан намардж байна уу? Урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Сайн байна уу? За ингээд намайг ийм сайхан шинэлэг гоё нэвтрүүлэгт урьж оролцуулж байгаа та нартыг баярлалаа. За. Тэгэхээр Цэм Бадам гэгч маань манай сонсогч нарт өөрийгөө сайхан танилцуулна уу? За би Гоолтай аймгийн Харьяат 1974 онд 10 дугаар ангийг төгссөн. 10 дугаар ангиа төгсөөд зөвлөлт холбоод улсад сургууль хүмүүжүүлэх ухааны дээд сургуулийг орос хэлний багшийн сэтгэл зүйчийн мэрэгчлэрээ төгсгсөн. За тэгээд төгсөж ирээд Зүүн Баянгийн сургуульд томилогдож ажилласан. За ингээд ерөнхийдөө миний амьдрал бол цэргийн одоо хүмүүсийн аж амьдрал одоо ажил үйлстэй нэгт холбоотой. За ингээд өөрийн нөхөр одоо Ядмагийн Чойж Амдс бит хоёр 10 жилийн параллель ангийн нэг төгсөлтийн тийм хүмүүсээ тэгээд 3 дугаар ангиас нэг одоо ангис суралцж исэн. Дараа нь 5 дугаар ангиас одоо параллель ангид суралцаад тэгээд 10 жилийн 1974 онд төгссөн. Тэгэхээр бүр 10 жилээс үргэлжилж найзлсан байх нэ нэг ангийн хүүхдүүд байх юм. За тэгээд тэгэхээр Цэгч цэргийн хүний гэргий байхын онцлог ер нь юу байдаг вэ? Ер нь тэр онцлогийг сонсогч нартаа саа ярьж өгөөч. Энд ч одоо маш их онцлогтой хөдөлмөр гэж би ойлгоод байна шүү дээ ер нь. Тэ одоо бидний аав ээж бол нэг газар одоо өсөөд өндийгөөд ажиллаад хөдөлмөрлөөд ингээд ерөөсөө одоо өөрийн амьдралын одоо хичнээн жил байна тэрийгэл одоо тэр нутагтаа илгээждэг. Аа тэгтэл одоо цэргийн хүн зөвхөн би өөрөө дээр жишээ ингээд авахд манах дөрөв хүүхдээ дөрвөөр газар төрцөн. Тийм. Би одоо ингээд ажил хийлээ 32 жил боловсролын байгууллагад ажиллаа гэж бодож байгаа боловч 32-ын одоо 20-д газар удаа ажиллаж энэ 32 жилиг болгосон байгаа байхгүй юу? Тий. Сүүлд би одоо Зүүнбаянгаас шилжиж ирчээд энэ Яармгийн бүх сургууль, Нисхийн сургууль ингээд юу гэсэн энэ баруун зүүн ёо баруун талын баг бүх сургуулиудад ажилласан. Нэгэнд нэг жил, нэгэнд нь 2 жил тэр яг их зэрэг чинь үсэл хүний орондлоо чинь бидний суурин ажил гэж ирнэ байхгүй. Ингээд явждаг. А дараа нь болохоо зэрэг юу гэсэн энэ цэргийн хүний гэр бүл чинь ерөөсөөл бүх юм чаддаг байх хэвээр. Нөхөр өглөө цэргийн бослогоор таагаад 6 цагт яваад өгдөг. Аа шүн унтуулчаад ирлээ гэж одоо шүн орж ирдэг. Аа тэр хооронд одоо тэр хүнийг хувт сонор ажил хөдөлмөрийн одоо тайван амглан хийлгэхийн тулд хиний нуруун дээр ар гэрийн амьдрал явах вэ гэхээр зэрэг ерөөсөөл ихнэрүүдийн нуруун дээр явдаг. Тэр одоо нүр хөдөлмөрийг давж туулахын тулд манай энэ эмэгтэйчүүд одоо энэ бидний үеийн одоо энэ эхнэрүүд бол маш их одоо оюуны чадвартай, төвчээр хатуужилтай, гүүх ухаантай гэж би хэлэх дуртай. Яг тэгэхээр зэрэг очин газар болгондоо бид нар ерөөсөө өөрийн эзэмсэн мэрэгчлэр ерөөсөө ажиллаж чадахгүй тохиолдол зөндөө байдаг. Жишээлбэл би өөр дээр хэлгээд би гадаад хэлний багш боловч гадаад хэлний багш хийлгүй Зүүн Баянд өдөр өнжүүлэх гэж шинэ юмыг байгуулахад оролцож илээ. Аа тэгээ эцэг ихээс ахトゥ садангаас хол ингээд очихоо зэрэг чинь нялх хүүхэд өднө яах вэ? Тэгээ энэ юм дээр бас бид нар одоо гүн хухаантай одоо хувирах чадвартай л байх ёстой юм байна гэж ирнэ. Амьдралын их сургуулийг одоо дүүргэдэм байлээ.